За сайн байцгаана уу манайхаа. Энэхүү хичээлээрээ бүгдээрээ макро тэжээлийн 2 дахь сэдэв болох өөх тосны талаар ярилцсан. Байгаль дэлхий дээр бол маш олон төрлийн тос ер нь бол байдаг. Тэгээд тэр тосны бүх аймаг бүлэг дотроос хүний яг хүнсэндээ хэрэгэлдэг өөх тосны талаар энэ хичээл дээр бүгдээрээ ярилцсан. За тэгэхээр юун түрүүнд өөх тосыг яаж ангилдаг юм бэ гэдэг төрлөөр нь бүгдээрээ яриад үзье. Тэгэхээр өөх тосыг ер нь бол 2 төрөлд ерөнхийд нь аваад хувааж үзээд ярьчих болно. Нэгт нь хансан тос буюу өрөөний температурт ийм хатуу хэлбэрээрээ байдаг өөх тосыг бол хансан тос гэж нэрлэдэг. Хоёрт нь ханаагүй тос буюу өрөөний температурт шингэн хэлбэрээрээ байдаг тосуудыг ханаагүй тос гэж бид нэрлэдэг. Яг энэ харагдах байдлаар нь бол ерөнхийд нь 2 хувааж болно. Тэгээ энэ хоёр дээр нэмэгдээд 3 дахь төрөл бас нэмэгдэж байгаа. Тэр 3 дахь төрөл нь бол транс тос. Транс тос маань бол энэ ханаагүй тос буюу өрөөний температурт шингэн хэлбэртэй байсан тосыг үйлдвэрийн аргаар дээрээс нь ингээд халааж агаад ус төрөгчийг нэмээд хансан тос шиг өрөөний температурт хатуу хэлбэртэй байдаг болгоод өөрчилсөн тэр тосыг бол транс тос гэж нэрлэдэг. Хүний гараар үйлдвэрийн аргаар гаргаж авсан төрлийн тос гэсэн үг. За тэгэхээр ерөнхийдөө бол ийм 3 төрлийн өөх тосыг бол хүн хүнсэндээ хэрэгэлдэг. Өөх тос яг хүний биед хэрэгтэй юу? Огт өөх тос идэхгүйгээр хүн амьдарч болох уу гэдэг талаар ярилцъя. Тэгэхээр хүний биед бол өөх тос зайлшгүй шаардлагатай. Номер 1-т бол өөх тос маань бол бидний хоол хүнсээр авдаг энергийн их үүсвэрүүдийн нэг. 1 грамм тутамд 9 калори энергийг биднэрт өгдөг. Тэгэхээр ингээ бүх хоол хүнсэн дотроос өөх тос бол хамгийн өндөр калоритой. Тэгээ биднэрт хамгийн их энергийг өгдөг хоол хүнсэнд ордог. Хоёрт нь хүүхдийн тархины хөгжилд өөх тос үүрэгрэлтэд оролцдог. 6 төрлийн даавар ялгаруулалтын явцад өөх тос бол зайлшгүй шаардлагатай байдаг. Эсийн бүтцийн хэвийн хадгалтанд үүрэгтэй биеийн өөх хэлбэрээр хүмүүс өөрсдийнхөө энергийг бас биендээ хадгалдаг. 6-т нь биеийн хэвийн температурыг хадгалахад тусалдаг. 7-т нь дотоод эрхтнүүдийг тусгаарлах, хамгаалах зэрэг чухал үүрэгтэй. Тэгээ хамгийн сүүлд нь тосон дуустдаг А, Д, Е, К витаминуудыг шимэгдэхэд өөх тос бол хүний биеийн зайлшгүй шаардлагатай байдаг. Тэгэхээр өөх тосны молекулуудынх нь бүтцээр нь аваад үзэх юм бол ингээд маш олон төрлийн бүтцтэй байдаг. Тэрэн дотроо ихэнхийг нь хүний бие өөрөө үйлдвэрлэх чадвартай байдаг. Гэхдээ яг энэ essential fatty acids буюу амин тосны хүчлэлүүд байдаг. Тэднийг бол хүний бие өөрөө үйлдвэрлэх боломжгүй, үйлдвэрлэж чаддаггүй. Тийм учраас хүнсээрээ зайлшгүй гаднаас авах шаардлагатай байдаг. Амин тосны хүчлүүд гэдэгт бол омега 3, омега 6, омега 9 ордог. Тэгээ хоол хүнсээрээ бол хүн омега 3, омега 6 хоёрыг зайлшгүй авах шаардлагатай байдаг. Түрүүн ялангуяа хэлсэн А, Д, Е, К витаминуудыг шимэгдэхэд омега 3, омега 6 бол оролцдог. Тэгэхээр огт өөх тос хүн идэхгүй амьдрья гэх юм бол омега 3 болон омега 6-гийн дутагдалт нэгт орно. Хоёрт тэрнээсээ болоод энэ саяны дурдсан амин дэмүүдийг хоол хүнснээсээ шимж авах боломжгүй болно гэсэн. Тэгээд энэ омега 3, омега 6 хоёр маань бол яг ингээл тусдаа бол байдгүй. Жишээ нь зөвхөн омега 3 байдаг хүнсний бүтээгдэхүүн, зөвхөн омега 6 байдаг хүнсний бүтээгдэхүүн гэж тийм юм бол ховор байдаг. Ихэнх өөх тостой хүнсний бүтээгдэхүүнүүд бол омега 3, омега 6-ыг аль алийг нь их бага хэмжээгээр агуулсан байдаг. Тэгэхдээ омега 6 нь арай тийм өндөр агуулмжтай ямархан бүтээгдэхүүнүүд байдаг вэ гэхээр малын гаралтай, амтны гаралтай тийм хансан тос хэлбэрээр байдаг өөх тосны бүтээгдэхүүнүүдэд омега 6 бол түлхүү агуулгаддаг. Харин омега 3 маань бол ургамлын гаралтай, далайн загасны гаралтай тийм шингэн хэлбэрийн ханаагүй тосны хэлбэртэй өөх тосны бүтээгдэхүүнүүд бол омега 3 илүү концентрац нь өндөр агуулмжтай байдаг. Омега 3 нь бол хүний эрүүл мэндэд бүр үнэхээр ашигтай, тустай, сайн төрлийн тос юм байна гэдэг бол шинжлэх ухаанаар угаасаа тогтооцсон байгаа. Тэгээ омега 3 маань зүрх судасны өвчин, цус харуулт, хавдар зэргээс бол урьдчилан сэргийлдэг. Цусандах ингээ холестерины хэмжээг бол ингээд 2 ангилдаг шүү дээ. Сайн холестерин, муу холестерин гэдэг. Муу холестерин нэгсэх юм бол зүрх судасны өвчин тусах магадлал өндөрдөг. Сайн холестерин их байх тусмаа зүрх судасны өвчин тусах магадлал нь бага байдаг. Энэ омега 3 маань сайн холестерины хэмжээг нь өндөрсгдөг. Тэгээ муу холестерины хэмжээг нь бууруулдаг. Мөн Альцгеймер өвчнөөс урьдчилан сэргийлдэг гэдэг нь бол сүүлийн үед нэлээд хэдэн судалгаануудаар тогтоогдоод байгаа. Тэгээ хүүхдийн ургийн хөгжил, тархины хөгжилд бол маш сайн. Тийм учраас сүүлийн үеийн одоо жирэмсэн эхчүүдийн байнга уух ёстой витаминд бол омега 3 байдаг. Тэгээд нүдний хараанд сайн, хүний арьсанд сайн,
бүх төрлийн үрвслийг энэ омега 3 бол хүний биед бууруулдаг. Тэгээ биедх илүү лөөхийг шатаахад бас омега 3 оролцдог. Харин омега 6 маань бол яг хэмжээнд нь тохируулаад хэрэглэхэд бол хүний биед бас ашиг тустай. Гэхдээ хэтрүүлсэн тохиолдолд бол энэ нөгөө муу холестерины хэмжээг өсгөдөг, сайн холестерины хэмжээг бууруулдаг. Тэг хэмжээ нь хэтрээд эхлэхээрээ ер нь бол сөрөг нөлөөнд, гаж нөлөөнд бол илүү ихтэй. За тэгэхээр энэ өөх тосны хэрэглэн дээр яг юуг анхаарах хэрэгтэй бэ? Гол анхаарах хэрэгтэй зүйлүүдийн талаар одоо бүгдээр ярилцъя. Насан турш хүн дунджаар өдөрт 2000 калорийг хоол хүнсээс авдаг гэж үзэх юм бол тэрний 20-оос 35% нь өөх тосноос байвал тохиромжтой гэж юу нь бол зөвлөдөг. Тэгэхээр дунджаар бол өдөрт 67 г өөх тосыг хэрэглэх боломжтой. Тэрнээс хэтрүүлээд хэрэггүй гэсэн үг. За тэгэхээр та яг өөрийнхөө өдөрт хэдэн грамм өөх тос хэрэглэвэл зохимжтой вэ гэдгийг энэ fat intake calculator гэдэг гар утсан дээрээ ч юм уу ноутбук дээрээ ороод хэмжиж болно. Энэ metric units гэдгийг сонгоод өөрийнхөө насыг бичээд хүүсээ одоо эмэгтэй юм уу эрэгтэй гэдгийг сонгоод биеийнхаа өндрийг 1.57 гэж жишээ нь биеийн жишээ нь 52 кг ч юм уу хийгээд 7 хоногт 1-3 удаа дасгал хийдэг гэж сонгоод тэгээд үзэхэд бол гараад ирнэ. Одоо энэ weight maintenance буюу одоогийнхоо жиндээ байхыг хүсчихвэл жишээ нь 37-оос 64 г өөх тос өдөрт хэрэглүүл зохимжтой гэж гарч ирж байна гэсэн үг. Тэгээ хансан тос бол дээдл нь 18 г-ыг өдөрт хэрэглэх ёстой гэсэн үг. Тэгэхээр номер 1-т бол одоо түрүүн хансан тос, ханаагүй тос гэж ярьсан шүү дээ. Та бүхний маань тосны сонголтын номер 1 сонголт нь бол ханаагүй тос байх хэрэгтэй. Ханаагүй тос гэдэгт нь өрөөний температурт шингэн хэлбэрийн бүх тосуудыг хилдэг гэдэг сая түрүүн тайлбарсан. Тэгэхээр зүгээр ингээд бүтцээс нь хараад шингэн хэлбэрийн тосуудыг хамгийн түрүүнд сонгож хэрэглэж явах хэрэгтэй. Хоёрт нь бол ийм өрөөний температурт хатуугаараа байдаг төрлийн тосуудыг бага хэмжээгээр сонгож хэрэглэж явах хэрэгтэй. Энэ хансан хэлбэрийн тэгээ өрөөний температурт хатуугаараа байдаг гэдэгт бол жишээ нь малын махны өөх, тэгээ махан доторх өөх тосны агуулмж гэдэг бол жишээ нь багтдаг. Дараагийн нэг анхаарах ёстой зүйл маань бол бүгдээрээ омега 3 тэгээ омега 6 төрлийн тоснуудынхаа балансыг нь сайн барьж хоол хүнсээ зохицуулах хэрэгтэй байдаг. Тэгэхээр омега 3 одоо ингээ өдөрт идчихэж байгаа бидний хэмжээ хэлээ гэж бодъё. Тэгэхэд тэр хэмжээтэй харьцуулахад омега 6-гийн маань хэмжээ бол 2-оос 4 дахин их байж болдог. За манай Монголд бол яг омега 3, омега 6-гийн харьцаа ямар хөө түвшинд байна вэ гэж нарийн хийгдсэн судалгаа бол одоогийн байдлаар бол би бол олж хараагүй байна. Тэгэхээр Америкт хийгдсэн нэг судалгаагаар бол мал аж ахуй өндөр хөгжсөн, амтны гаралтай өөх тос түлхүү хэрэглэдэг мужуудад нь бол энэ омега 3 болон омега 6-гийн харьцаа бол нэгийг харьцах нь 30 гэдэг харьцаатай байна гэсэн тийм судалгаа бол хийгдчихсэн. Тэгэхээр миний бодлоор бол манай монголчууд тэрнээс илүү гарнуул гэхээс дутна бол гэж байхгүй. Манай Монгол бол угаасаа мал аж ахуй орон ихэвчлэн амтны гаралтай өөх тосыг бол бид нэр хэрэгэлдэг. Тэгэхээр яг энэ омега 3, омега 6-гийн баланс бол маш их алдагдсан байдаг манай Монгол улсад. Гэтэл омега 3, омега 6 хоёрын маань яг энэ баланс нь зөв баригдчихж хүний бие эрхтэн байна бол маш эрүүл байдаг. Тэгээ зүрх судасны өвчнөөс ч гэсэн урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой байдаг. Балансыг нь зөв хадгалснаар. Хүний бие ч одоо яг машинтай адилхан машин хүртэл тосыг нь солиод тосоор ажилдаг. Яг тэрнтэй адилхан хүний бие эрхтэн бүгдэд бол одоо өөх тос бол зайлшгүй байх шаардлагатай. Хамгийн гол нь энэ хоёр төрлийн тосныхоо балансыг нь сайн хадгалах хэрэгтэй бүгдээрээ. Тэгэхээр та бүхэндээ би одоо омега 3 гэдэгт яг ямар төрлийн хүнснүүд түлхүү ордын бэ гэдгийг танилцуулъя. Омега 3-ыг бол дотор нь дахиад хоёр төрөлд хуваачиж болно. Ургамлын гаралтай омега 3-ын хүнсний бүтээгдэхүүнүүд, тэгээ далайн гаралтай загасны төрлийн омега 3-ыг хоёр хуваачиж болно. Тэгээ ургамлын гаралтай омега 3 дотор майлангийн үр, олсны үр, ча үрийн тос, оливын тос, авокадо, бүх төрлийн самарнууд, тэрэн дотроо ялангуяа буйлс, хушиг, тэгээ шар буурцаг, навчин ногоонууд зэрэг хүнсний бүтээгдэхүүнүүд бол омега 3-ыг арай концентрац өндөр агуулсан байдаг. За тэгээ далайн бүтээгдэхүүнүүд дотроо бол замагны тос, загасны тос, хулт загас болон май загасны маханд бол одоо их хэмжээний омега 3 агуулгаддаг. Тэгээ сарин загасны өндөг, хясаа зэрэг далайн бүтээгдэхүүнүүдэд бол омега 3 бол маш өндөр агуулмжтай байдаг. За тэгээ яг үннийг хэлэхэд манай Монголд бол бид нэр яг энэ саяны хэлсэн төрлийн
үр тариа ургамлуудыг бол жоохон бага хэрэгэлдэг. Олдоц ч гэсэн муутай импортоор орж ирдэг үнэтэй байдаг. Дээрээс нь одоо далаад гарцгүй учраас биднэрт далайн хүнс бол импортоор орж ирдэг үнэтэй байдаг. Тэгэхээр омега 3-ыг бол яг хүнсээрээ авахыг ер нь бол зөвлөдөг. Гисэн идэж Монголд одоо иймэрхүү асуудлууд байгаа учраас хүнсээрээ авах боломж бол ихэнх монголчуудад бол муу байдаг. Наад захын авокадо гэхэд нэг ширхэг авокадо миний мэдхийн манай гэрийн ажлын дэлгүүр 4,000 төгрөгөөр зардаг. Нэг ширхэг авокадо авахын тулд ингээд 4-5,000 төгрөгөөр худалдаж авах шаардлагатай байдаг гэх мэтчлэн. Яг хүнсээрээ ингээд омега 3-ыг авах бол Монгол улсад бол их хүндрэлтэй байдаг. Монголд бол омега 3-ын илүүдэлд орно бол гэж бараг байдгүй. Ихэвчлэн ихэнх хүмүүс омега 3-ын дутагдалд орсон байдаг. Ямар үед илүүдэлд орж болох вэ гэхээр витамин хэлбэрээр нэмэлтээр уудна шүү дээ. Нэмэлтээр ууж үедээ хэтрүүлж хэрэглэх юм бол омега 3-ын хэмжээ нь бол хэтэрч болно. Тийм учраас хэрвээ нэмэлтээр уух гэж байгаа бол эмчтэйгээ сайн зөвлөлтөө ч юм уу эсвэл тэр өдөрт хэд удаа уу гэсэн тийм урьдчилан сэргийлэх бага дозоор нь омега 3 хэрэглэх шаардлагатай. За тэгэхээр омега 6-аг ихээр агуулдаг хүнсний бүтээгдэхүүнүүдийг одоо та бүхэндээ хэлье. Омега 6 ер нь бол бүх төрлийн ургамлын тоснд байдаг. Бид нэр одоо яг нөгөө ургамлын тос гэдээ аваад л өндөг шарах ч юм уу мах цах хуур шарахтаа хоол хийхдээ хэрэгэлдэг ургамлын цэцүүд байдаг шүү дээ. Тэд нар чинь ихэнх нь омега 6 өндөртэй ургамлын цэцүүд байдаг. Ургамлын тос, наран цэцгийн тос, канала тос, гүргэмийн тос гэх мэт тоснуудад бол омега 6 өндөр агуулгадаг. Тэгээ өндөнд өндөр агуулгадаг. Бүх төрлийн улаан мах буюу яг малын маханд омега 6 өндөр агуулгадаг. Тэгээ сүүн бүтээгдэхүүнүүд самар, бүх төрлийн самар, дүүфүүнд омега 6 бол маш өндөр агуулгадаг. Тэгэхээр манай Монгол улс бол мал аж ахуйн орон 5 хөшөө мал маань бол яг энэ улаан мах гэдэг төрөлд тавуулаа ордог. Тэгэхээр бид нэр энэ 5 хөшөө малынхаа махыг өдөр болгон иддэг. Тэгээ сүүн бүтээгдэхүүнүүдийг өдөр болгон хэрэглэдэг. Тийм учраас омега 6-гаа хэтрүүлж хэрэглэх магадлал бол манай монголчуудад илүү өндөр байдаг. Тийм учраас тэр яг энэ бидний хэрэглээд байгаа малын гаралтай бүтээгдэхүүнүүдээс авж байгаа өөх тосны хэмжээ омега 3-ын хэмжээ баланс маань нэгийг харьцах нь 2, за бүр чадахгүй бол нэгийг харьцах нь 4 гэдэг харьцаатай байх ёстой шүү гэдгийг маш сайн бодолцож хоол хүнсээ бүгдээрээ зохицуулж сурах хэрэгтэй. Хамгийн сүүлийн өөх тосны хэрэглээнд анхаарах ёстой зүйл бол энэ транс тосыг өнөөгийн үед бол огт хэрэглэхгүй байна гэж боломжгүй. Гэхдээ аль болох багасгаж хэрэглэх хэрэгтэй. Тэгэхээр транс тос маань яг энэ 1880 оны үед европчууд ингээ үйлдвэрийн аргаар гаргаж авсан тос. Тэгээд энэ үйлдвэрийн аргаар гаргаж авсан тосыг нэг хэсэг баруун орд очсон маш ихээр хэрэгжилжсэн. Яагаад тэгэхээр шингэн тосыг транс тос болгоод хансан тос болгочоор ингээ маш бага хэмжээтэй болдог. Тээвэрлэхэд хялбар болдог. Хоёрт бараг л мууддгүй. Ер нь л хэзээч мууддгүй. Тэгээд транс тосыг ашиглаж хийсэн хүнсний бүтээгдэхүүнүүд бас ерөөсөө мууддаггүй. Тийм учраас хүнсний бүтээгдэхүүнийг ихээр үйлдвэрлэдэг үйлдвэрүүдэд бол бүтээгдэхүүнүүдэд муудахгүй удаан зарж ашиг олохын тулд ихэвчлэн транс тосыг бол хэрэгэлдэг байсан. За гисэн хідэж транс тос маань зүрх судасны өвчнөд бол нөлөөлдөг юм байна. Сайн холестерин, муу холестерин гэдэг. Муу холестериныг нь бол огцом дэшээ өсгөх юм байна гэдэг шинжилгээ ухаанаар нотолсноос хойш энэ баруун орнууд ихэнх нь транс тосыг хэрэглэнсээ хасж байгаа. 2018 онд Америкийн нэгдсэн улсаас ч гэсэн транс тосыг их хэмжээгээр үйлдвэрийн бүтээгдэхүүнүүдэд хэрэглэхийг хоригсон шийдвэр гарсан. Гэх мэт өндөр хөгжилтэй орнууд бол ихэвчлэн хуульцсан хүрээнд транс тосыг бол шахаад эхэлж байгаа одоо. Тэгээд транс тосны бизнес маань маш их ашигтай учраас яг ингээ өндөр хөгжилтэй орнуудаас шахагдаад ирэнгутлаа хөгжиж буй орнууд буюу одоо жишээ нь Монгол улс шиг орнууд руу бол зах зээл нь шилжээд ороод ирсэн. Тэгээ иймэрхүү орнууд ингээ хуульцсан зохицуулалт нь одоохондоо жигдрэг байгаа учраас бэлэн бүтээгдэхүүн болон ресторануудад маш их транс тосыг одоо Монгол улсад бол жишээ нь хэрэгжилж байгаа. Транс тосны хэрэглээгээ багасгахын тулд бид нэр яах шаардлага багтаа вэ? Тэгэхээр нэгт гадуур хооллохоо багасгах хэрэгтэй. Аль болох гэртээ хоолоо хийж идэх, гэрээсээ хоолоо авч явж байгаа тохиолдолд бол бид нэр яг ямар тос хэрэглэж байгаа юм өөрсдөө мэдж байгаа. Дэдгүүрээс ургамлын тосоо ч юм уу, оливын тосоо аваад өөрсдөө хэрэглэж байгаа учраас хоёрт бол бэлэн бүтээгдэхүүнүүд авахдаа шошго нь уншчих хэрэгтэй. Яг транс фат ч юм уу нэр томьёонууд нь байдаг. Тэр нэр томьёонуудыг нь уншаад транс тос хэрэглэсэн байна уу гэдгийг харж иж бүтээгдэхүүнээ сонгож авах хэрэгтэй. Тэгэхээр транс тос хамгийн их орсон байдаг бүтээгдэхүүнд бол бүх төрлийн амттан, бэлуу, жигмэг, бэлэн гурлан бүтээгдэхүүнүүд ордог. Хоёрт их тосонд шарсан хоолнууд. Гадуур ресторан, түргэн хоолны газруудад ялангуяа энэ транс тосыг илүү хэрэглэдэг. Яагаад тэгэхээр транс тос маань бараг мууддаггүй. Тэгээд дахин олон хүнсний бүтээгдэхүүн шарах боломжтой байдаг учраас их тосонд шардаг бүтээгдэхүүнүүдэд
ресторан төргөө олны газрууд ихэвчлэн транс тос ашиглаж шаарддаг. За энэ дотор бол шарсан дахиа, наггетс, шарсан төмөс зэрэг төргөн хоолнууд бол бүгд ордог. Их тосонд шаарддаг Монгол төргөн хоолнуудын төрөл гэдэг юм бол хуушуур пиршигээ байгаа шүү дээ. Монголд үйл ажиллагаагаа явуулгаа жижиг том бүх төрлийн ресторан, гуанзнууд бол өөр өөрлөдөг баг. Гэхдээ транс тос хэрэгжилж явах магадлал маш өндөр. Тийм учраас гадуур яваад ширхэг хоол идэхтэй хүртэл хуушуур пиршигээд тийм их тосонд шаарддаг ширхэг хоол гэхээсээ илүү мантун бууц ч юм уу тийм жигэнж болгодог хоол хүнсийг илүү сонгох хэрэгтэй. Хүүхдүүдтэй ч гэсэн сургууль дээрээ тосонд шарсан хоол биш жигэнсэн хоол сонгож идэж байгаарай гэж юу нь бол хэлэх хэрэгтэй. За дараагийн нэг транс тос ихээр агуулсан бүтээгдэхүүнд бол энэ чипс байна, попкорн байна. Ялангуяа энэ савлцсан попкорнууд гэртээ ирээд энэ печэндээ хийгээд иддэг попкорнууд байна. Эднэр транс тос орсон байх магадлал маш өндөр өдөг. Жишээ нь чипс их тосон шаарддаг. Тэгээ үйлдвэрийн аргаар их тосон шахтаа яг тэр үйлдвэрийн процесстэй бол транс тосыг хэрэглэсэн байх магадлал бол өндөр өдөг. За тэгээ хамгийн сүүлийн нэг том мэдгээр юм бол хагас болон бүтэн боловсруулсан бүх төрлийн махан бүтээгдэхүүн. Ялангуяа энэ хям, сосис гэд ийм төрлийн бүтээгдэхүүнүүд бол транс тос орсон байх магадлал их өндөртэй байдаг. Тийм учраас судалдаж авахдаа ер нь бол шошхын сайн уншиж худалдаж авчих хэрэгтэй. За ингээд энэ удаагийн хичээл маань үүгээр дуусж байна. Та бүхэнд ойлгомжтой байсан гэж найдаа. Та болон танай гэр бүлд ад жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Баярлалаа. Баяртай.